Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь хотхон хэлбэрээр хөгжиж буй кампус их сургууль юм. Кампус их сургуулийн онцлог нь дотуур байр, сургалт, судалгааны байгууламжийг нэг дор төвлөрүүлэн оюутнуудад чөлөөт цагаа өнгөрүүлэх бүхий л боломжийг цогцоор бүрдүүлдгээрээ онцлог. За, манай сургууль нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн, магадлан итгэмжлэгдсэн дипломтой төгсдөг. Мөн Герман улс, Солонгос улс гэх мэтчлэн маш олон төрлийн тэтгэлэг төлбөрүүдтэй байдаг нь яг энэ сургуулийг сонгох болсон хамгийн том шалтгаан болсон. За, үүнээс гадна мөн маш олон төрлийн техник, технологи бүхий судалгааны лабораториуд, компьютерийн лаборатори, олон улсын ном сурах бичиг, судалгааны ажиллалуудтай номын сантай байдаг нь бидний сурах маш таатай орчныг бүрдүүлсэн байдаг. Мөн чөлөөт цагаа үр бүтээлтэй өнгөрүүлэх боломжтой олон клубүүд, за тэгээд жим, кофе корнер гэх мэтчлэн кампус орчинд байх ёстой бүхий л аюулгүй тав тухтай орчин бүрдүүлсэн бидний хөгжилд маш том хувь нэмэр оруулж байгаа юм болов уу гэж би боддог. За, манай их сургуулийн боловсон хүчний хувьд Герман болон Америкийн нэгдсэн улс, Япон, Солонгос зэрэг улсуудад эрдмийн зэрэг болон судалгааны ажил хийж ирсэн туршлагатай доктор, профессор ажилчдаас бүрддэг. Германы хамтын ажиллагаа, эрдмийн солилцооны алба болон бусад хамтрагч байгууллагуудаар дамжуулан Германы их сургуулиудаас одоо доктор, профессор багш нар маань ирж бидэнтэй хамтарч ажилладаг. За, энд бол юу юу багтаж юм гэхээр их сургуулийн одоо өдөр тутмын үйл ажиллагаа, хичээл заах, дадлага болон судалгааны ажилд хамтарч байна. За, манай сургуулийн онцлог бол үйлдвэрлэлтэй академикийг хослуулж байгаагаараа онцлог байгаа. За, үйлдвэр дээр тулгарч байгаа асуудал болон тэдэнд нэн хэрэгцээтэй байгаа боловсон хүчнийг бид нар бэлтэж байна. Инженерийн боловсролоороо дэлхийд тэргүүлэгч Герман улсын их дээд сургуулийн сургалтын хөтөлбөр суурилж, сургалт нь англи хэлээр явагддагаас гадна оюутнуудад сургалтын төлбөр, амьжиргааны зардалд нь бүрэн болон хэсэгчлэн дэмжлэг үзүүлэх тэтгэлэг олгодог нь эцэг эхчүүд бидний хувьд энэ сургуулийг сонгох чухал шалтгаан болсон. GMIT сургуулийн төгсөгчдийн хувьд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ур чадвар мэдлэгтэй байдгаас гадна ажлын байран дээр гараад шууд ажиллах дадлагатай, тогтвортой сайн ажиллах хандлага төлөвшөлттэй байдаг учраас ажил олгогчдын хувьд ажилд авахдаа үргэлж таатай байдаг. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь мэргэжлийн өндөр ур чадвартай, нийгмийн хариуцлагатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн инженерийг бэлтгэх, мөн нийгэмд үр өгөөжтэй, дэвшилтэт судалгаа, инновацийг хөгжүүлж Монгол улсад хувь нэмэр оруулах зорилготой. Та манай сургуульд дараах мэргэжлүүдээр элсэж бакалавр болон магистрийн зэрэгээр суралцах боломжтой. Бакалаврын зэрэгээр 3 жил суралцан дараах мэргэжлүүдээс эзэмших боломжтой. Харин 2021 оноос хойш амжилттай хэрэгжиж буй байгалийн нөөц технологийн чиглэлээр магистрийн зэрэгт суралцахаас гадна инженерийн бэлтгэл ангид нэг жилийн хугацаанд суралцаж бакалаврын хөтөлбөрт дэвшин суралцах боломжтой. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль.